За, сайн байна уу? Цаг агаарын хөтлөгч, бяцхан хөтлөгч Эгшиглэн Тэнүүнэ хоёр маань өнөөдрийн цаг агаарын хөтлөгчийг хийнэ. За, өнөөдөр ямар улирал билээ, Эгшиглэн? Өвлийн улирал нь аль байна? Өвлийн улиралд нь аль байна? Өвөл. Аа, сайн байна. Өвлийн улиралд ямар хувцас өмсдөг билээ? За, өвлийн улиралд хувцас ямар хувцас өмсөх вэ? За, малгайгаа аваад наагаарай. Малгайгаа аваад наагаарай. Малгай өмсдөг байх нь тий. Мм. За, малгайгаа наагаарай. Тийм байна, малгайгаа. За, малгай найлъя, малгайгаа ийш нь наагаарай. Мм. Малгай өмсдөг байх нь байна, тийм үү, өвөл? За, өөр юу өмсдөг вэ? За, наагаарай. Юу вэ? Гутал. Гутал. Үстэй гутал өмсдөг байх нь байна тий. За, өөр. Мм. Өвөл юу ордог вэ? За, цас нь аль вэ? Өвөл цас ордог юм уу? Цас. За, цасаа барилуулаарай. Мм. Өглөө цэцэрлэгтээ ирэхэд нар гардаггүй, сар гардаггүй. За, юу юм наадах чинь? Өмд. Юу вэ наадах чинь, Тэнүүнэ? Куртк, тийм ээ? За, байрлуулаарай. Өглөө цэцэрлэгтээ ирэхэд нар гардаггүй, сар гардаггүй. Бээлдэ. За, өглөө цэцэрлэгтээ ирэхэд нар гардаггүй, сар гардаггүй. За, нар нь аль вэ? Нар. Тий. За, нараа наагаарай. Нараа байрлуулаарай. Өглөө цэцэрлэгт ирэхэд энэ дээр. За, өнөөдрийн цаг агаарын хөтлөгч хийж байгаа бяцхан хоёр хүүхэддээ баяр хүргье. Ямар мундгийн. За, сайн байна. Ямар мундгийн. Өнөөдөр 2026 оны 1 сарын 15-ны өдөр байх нь байна, тийм үү? Дөрөв дэх өдөр. За.